Орой минь төргий. За ажлын дараа нэг хуучин орчуулж ирсэн ном эргүүлж харлаа. Фредерик Бастиат чөлөөт эдийн засаг эрх чөлөөний үзэл санааны талаар хоёр хэсгийг би та бүхэндээ уншиж өгье. За нэгдүгürt нь залуучуудад хандах нь гэдэг. Шинжлэн судлах хүсэл, итгэн бишрэх тэмүүлэл, баригдмал сэтгэлгээнд автаагүй чөлөөт оюун, үзэн ядалтыг үл мэдэх зүрх, үнэт зүйлсийг хүсэмжлэх тэмүүлэл, ориглон мэдрэмж, амиа үл хойхоологч, үнэнч зан, сайн сайхан, энгийн, агуу, суртахуунлаг, бурханлаг бүхэнд баясах сэтгэл. Энэ бүхэн залуу насны үнэт чанарууд юм аа. Тийм учраас би энэхүү номоо Францын залуучуудад зориулж бичлээ. Тухайн үед энэ Францын чөлөөт эдийн засгийн том төлөөлөгч онлын. За ингээд бас нэг хэсгийг та бүхэнд уншиж өгье. Эдийн засагч нарт гэх мэтлэн эд хүмүүсд хандсан байдгийн бүлгийн хүмүүст. За энэ хэсгээр болохоор ингэж байна. Хүчирхийлэл, зарь мэхийг ашиглан хууль зөрчиж, эсвэл хуулийг ашиглан ард түмнийг мүлжих боломжийг өөрсдөдөө олгодог луйрч та. Хүмүүсийн хоорондын харилцаанд саад учруулан өөрсдийн өдөн хатгасан дайны тусламжтайгаар хүсэл мөрөөдлийн төөрөгдөлд оруулж харанхуй бүдүүлэг байдлыг түүгээрээ амьдрагч та. Та нар бол хөдөлмөрийг үр ашиггүй зэрэмдэг болгоод дараа нь татвараар дарлагчд мөн. Та нар өөрсдийн үүсгэсэн гай тодохрыг үгүй хийх нэрийдлэр дахин гай тодохрыг бий болгож дахин түүндээ төлбөр нэхэгчд. Та нар бол хувиа хичээгчдийн жинхэнэ амьд дөрүүд, шимэгч хорхоо, хуурмаг бодлого дээр үндэслсэн хогийн ургамал болох та нар шүүмжлэлд өртөхдөө бэлдэн үзгээ бэлдээ. Ив нэгдэл хичнээн сайханч эрх чөлөө ба дарангуйлал гэсэн хоёр зарчмыг нэгтгэх ямар ч арга байхгүй гэж. За төгсгөлд нь бас нэг гоё хэсэг байна. Нийгмийн энэхүү гайхамшигт тогтолцоог бүрдүүлэгч атом бүрэн оюун ухаантай, гайхалтай эрч хүчтэй, ёс суртахуун, эрхэмсэг оршихуй, хөгжил дэвшлийг агуулсан амьд оршихуйнууд бөгөөд эдгээр чанарууд нь хүний онцгой нэгэн мөн чанарыг бүрдүүлдэг. Энэ бол эрх чөлөө. За тийм чөлөөт эдийн засгийн тухай Фредерик Бастиат 2007 онд би ажлынхаа дараа орой сууж байгаад орчуулж ирсэн залууч байж. Тэгээ манай сайхан ах нар даваа, цогоох гэдэг хүмүүс дэмжиж тухайн үед бас ном хэвлүүлнэ чинь хэцүү байлаа шүү дээ. Хэвлүүлж ирсэн, зөөх хэдүүлсэн ба. Энэ саягийн хуучин хайрцагнаас гарч ирсэн интер ном аз хур дээр зөөх хэдийг авч тавина. Та бүхэн сонирхол очиод авч уншаар. Онол гэдэг бол онол. Тэгээд эрх чөлөөний үзэл баримтлал эдийн засаг дээр буухаараа яаж хэрэгжих вэ? Мэдээж төгс төгөлдөр ертөнц байхгүй. Онол гэдэг бол эргэн тойрны хүн тархиндаа буулгаж байгаа загвар төдий зүйл. Тийм болохоор одоо бүх юм яг онлын дагуу байна гэж бол байхгүй шүү дээ. Гэхдээ цаад үзэл санаа нь эрх чөлөөнд тулгуурлаж байж нийгэм хөгждөг гэсэн зүйл байна.